Хүн алдаа гаргадаг. Танд үргэлж аз таарна гэж байхгүй. Чен Жичи өмгөөлөгч. Миний үйлчлүүлэгч гэм буруугүй. Хэргийг эргүүлэгч өмгөөлөгч. Хэргийг эргүүлдэг өмгөөлөгч Чен Жичи нийгмийн сул дорой хэсгийн эрх зөрчигдөх ёсгүй. Чин Жичи хуулийн туслалцаа үзүүлдэг төв нээж эмзэг бүлгийн хүмүүсийг өмгөөлөхөөр болжээ. Дахин гялалзсан амжилт. Чин Жичи Куперийн оны шилдэг өмгөөлөгч шагнал хүртсэн анхны хятад гаралтай эмэгтэй боллоо. Чен Жичи хуулийн салбарын үлгэр дуурайлал. Чамд хэд хэрэгтэй юм, би чамд өгье. Охиныг минь зүгээр байлгаарай. Тийм юм хийсэн чинь надтай уулзахын төлөө л биз дээ. Энэ хоёр хөхрөл аллагын үеэр ийм болсон юм уу? Хэрвээ охин чинь гэртээ амьд харихгүй бол би тэхий надад гомдоорой. Өөртөө гомдоно мэт. Чи гэмт хэрэгтний хуулийн шийтгэлээс мугтална гэнэ. Миний нөхөр хохирогч юу? Чи сайн үзэхгүй дээ. Чин Жичи гэмт хэрэгтэн Та нар худалдагдсан байна. Чамайг зүгээр өнгөрөөх. Би чамд голлон гаргана. Сайн. Шүүхийн шийдвэр буруу. Чен Жичи. Чин Жичи чи намайг харж л байгаарай. Ээж гэдэг үг хүнд хамгийн аюулгүй мэдрэмжийг өгдөг. Эцсийн сэжигтэн.